Сайн байна уу? Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Та цахилгааны тоолрын хүсэл дэлгээхдээ тодруулах цэг UB Kontor.mn сайтаар хандан өөрийн бүртгэлээ үүсгэж хүсэлтээ илгээнэ. Тухайн бүртгэлээрээ та өөрийн хүсэлтийг шалгах боломжтой. За, ингээд өөрийн мэдээллээ оруулан системд бүртгүүлнэ. За, ингэж нэвтэрч орсноор та цахилгааны тодруулах гэдгээ сонгоод, хувь хүн гэдгээ сонгоод, орон сууц объект гэдгээ сонгоод шинээр хүсэх. За, энэ дээр дүүргээ сонгоод, хороогоо сонгоод, шинэ хуучнаа сонгоно. За, тэгээд гүйцэтгэлийнхаа төвшин сонгоно. За, дэлгэрэнгүй хаяг гэдэг дээр дэлгэрэнгүй хаягаа та бичих шаардлагатай. За, тэгээд өргөдлөө бичнэ. За, та байгууллагаар хүсэлт илгээхдээ байгууллага сонгоно, орон сууц объектоо сонгоно. За, дүүргээ сонгоно, хороогоо сонгоно. Холболтын байдал нь шинэ хуучнаа сонгоно. Хүчтэлийн түвшин 220 380-аа сонгоно. За, тэгээд дэлгэрэнгүй хаягаа бичээд, албан бичгээ бичээд, байгууллагын гэрчлэгийн хувилбарыг авсарган хүсэлтээ илгээнэ.